Эдийн засгийн форум амжилттай болж өндөрлөө гэсэн мэдээг уншлаа. Аргагүй дээ, ингэж хямрч чад байхад амжилтгүй болчих гэд юун дайны байдалтай байгаа сэр улсаас ч төгшүүртэй байсан байлгүй яв гэж. Анх цохоогт нь лайхтар улсууд хэлж байж, юуны форум эдийн засгийн гинэ хаана байна? Манай Монголд тэр эдийн засагч гэж хүртэл гайхаж байсан гин. Зарим нь анханасаа хямралтай сүүрчгүй эдийн засгийн форум гэж нэрлэе гэж байсан бол зарим нь эдийн засагтай болцгоо гэж нэрлэмээр юм байна гэж байсан гин. Уг нь энэ сүлийн нэрнүүдийн хайтайхан сонсогдож байгаа биз. Манай ерхий сайд их хурлын дарга нар хурц хурц илтгэлүүд тус форумын үеэр тавьж эдийн засаг Монгол улсаас сэргэж байгаа тухай ард олон жарах гэж байгаа юу жаргалын босгон дээр байгаа тухай сайхан ярьсан гин. Даанч тэдний сонссон хэд хэдэн тооны хүмүүс зүрх шимшрэн суужээ. Хөөх юм манай дарга нар их гинэн юм уу? Эсвэл угаасаа тийм мангар юм багтай гэж мэгссэн байдлаа суусан гин. Харин манай дарга нар өөрсдийнхөө итгэлт хүмүүсээ итгэчихлээ. Ард олон ястай хөөхөн хуурцчихлаа даа гэж бодсоор маадгар аргагүй энэ дэр дээрээс буусан байна. Харин түүнийг зургатаар үтсэн иргэд хөөхи дарга нар маань сарын нэгнийг угтаж хөөхөн молигдож байгаа юм багтай гэж байхад юм үтсэн нэг нь байнга л худлаа ярьж байдэн штэ гэж бусдыгаа тавлаж суусан байгаа юм. Адилхан эдийн засаггүй мяарчж бас хүн тавлагтайгаа улсууд байх юм а. Гадны хүмүүс харин хөөхи форумдаа л байх юм. Эдийн засаг нь улам сөнөөл байх юм. Энэ формосо болоод байдсан болоо гэж аргаа ядаж байхад зарим нь ёстой форум үтснийхээ хэрээр эдийн засаг нь сэргдэг бол энэ монголчууд өдий далсан гэж толгоо сэгсэрч байна гин. Харин исламын улс бүлэглэл тэр эдийн засгийн форумын Америкийн нэгдсэн улсад зохион байгуулъя. Энэ монголчууд орн эдийн засгийг түвээх юм байна. Дараа нарын нурж сургалт авъя. Энэ акабуу зэвсэглэлээс хол хоцорчээ гэж толгоо сэгсэрч байх юм гин. Ерөнхийдөө иймэрхүү сэтгэлдлүүд формын тухай хөөрч байсан чинь ашгүй сүүлийн өдөр нэг юм болж энэ сэтгэлдлээс аварчээ. Инхулд даргаыг үг хэлж байхад Наранбаатар гэж нөхөр аймсаа аваад чулууцчихж. Гэхдээ чи эдийн засаг сөнөөчгөд юугаа яриад байгаа мб гэж орж төвчээрийн жавхтас алдуурчээ. Үйл явдал ерөнхийдөө л иймэрхүү. Гэтэл тэр залууг одоо байцааж байгааг нь. Тэр аймсыг зэвсэг гэж үзээд том даргын аминд халдах гэж үзсэн юм болов. Уг нь аймс эвгүй ашиглавал зэвсэг нь зэвсэг шүү. Уртхан аймсаар боож алж болно. Эсвэл хэд шивэртэй бол нисэлтэн дундаа хатаад очоод зоогдож болох юм. Эсвэл ам руу нороод улаан хоолоо дээр нь тээглж хахааж алж болно. Бүр шивэр нил ханхийсэн өнөр нүдийн наргуулаад том эндэр дээрээс эвгүй очиж болно. Бүр аймшигтаа том дарга энгийн иргэний өнрөөс сิจгэсэндээ ямар ч өвчин тусах юм бэлээ. Ямар ч байсан манай эдийн засгийн чуулган амжилттай болж өндөрлөө. Харин ямар амжилт авчирсныг хинч таашгүй сайхан боллоо.